Цөмийн энерги, цөмийн технологиг ашигладаг юм байна гэдэг ойлголт төлөвлөдөг. Миний ч мэддэггүй их олон зүйл энэ цөмийн технологитой холбоотой байдаг юм байна. Энэ бол мэдэхгүйгээсээ болж л айж бэргэдэг <coughs> болохоос биш, ер нь мэдэж авах хэрэгтэй. Улс орны хөгжил дэвшилд бол маш чухал зүйл гэдэг нь бол харагдаж билээ л дээ. Хэлбэл яг энэ бүх л салбарт хэрэгжиж байна л даа. Маш энгийн жишээгээр ярих нь зөв байх гэж бодож байна. Дугуй байна. Өдөр хүн болгон машинтай болсон цагт, тийм үү? Одоо жишээлбэл дугуйны чанарыг сайжруулах цөмийн технологи хэрэглэдэг байх жишээтэй. Одоо жишээлбэл нөгөө хэрэглэх хугацааг уртасгаад, тийм. Жишээлбэл та бүхэн мэднэ, цахилгааны утаснуудын ачаал даах чадварыг сайжруулахад бас цөмийн одоо цацрагаар шарж, тийм. Тодорхой изотоп энэ одоо чанарыг сайжруулдаг байх жишээтэй. Эмэгтэйчүүдийн гоо сайхны бүтээгдэхүүн, ялангуяа нүүр бол эмзэг хэрэгтэй. Тэнд бол төрөгтөг гоо сайхны бараа бүтээгдэхүүнүүдийг хоргуужуулахад жишээлбэл цөмийн технологиг хэрэглэх жишээтэй. Эрүүл мэндийн салбарт хүн бол шүд цэвэр бол бие цэвэр гэж ярьдаг. Шүдийг эмчлэх, ялангуяа оношлоход одоо цөмийн технологиг хэрэглэж зургийг авч байна. А дээрэс нь одоо Монгол улс эрхтэн шилжүүлэн суулгадаг боллоо. Энэ хүрээнд эрхтэн шилжүүлэхийн өмнөх үе шат, шилжүүлэх үе шат, шилжүүлсэн дараах үе шатын мониторинг хийхэд, өвчнийг оношлоход, эмчлэхэд бас хэрэглэж байна. За уул уурхайн салбарт хэрэглэж байна. Хөдөө аж ахуйн салбарт хэрэглэж байна гээд ингээд ер нь бүх салбарт хэрэглэж байгааг нарийн ингээд нэг үрчлэн яриад яваад байх боломжтой. Өнгөрсөн 7 хоног орчмын өмнө өнөөдөр нэгдүгээр эмнэлэг дээр оношилгооны тоног төхөөрөмж гардуулж ирсэн. Тэгсэн харин мэдээ үзэж байсан та гараад ирж билээ. Тэгсэн чинь энэ бол цөмийн технологиг ашиглаж юм хамгийн сүүлийн үеийн оношилгооны төхөөрөмжийг суурилуулж гин гэж тэгж хэлээ л дээ. Олон улсын атомын энергийн агентлагийн гишүүн болсны одоо энэ жил 40 гаруй жил өнгөрч байна л. Тэгээд олон улсын атомын энергийн агентлаг, манай агентлаг, нэгдүгээр эмнэлэг засгийн газар хоорондоо ярьж байгаад одоо дэлхийд их цөөхөн байдаг. СПЕКТ хоёр толгойт СПЕКТ гамма камер суурилуулсан. Ингэснээрээ бол одоо жишээлбэл маш олон хүмүүсийг үе мөч, тий? Одоо таван цул эрхтэн, яс, тархины гэмтэл бэртэл гээд маш олон зүйлүүдийг дэлхийн түвшинд оношлох боломжтой тийм аппаратыг суурилуулсан. Аа ингэснээрээ одоо жишээлбэл Японд нэг хүн яваад эмчлүүлээд ирэх чинь нэг 20 30 сая төгрөг хамгийн багадаа шүү дээ. Та бүхэн одоо өдөр болгон шахвал туслаач гээд юмнууд явж байгаа 50 60 100 сая төгрөг болдог. Гэтэл эндээ оношлуулчих юм бол эндээ эмчилчих боломжтой юмнууд зөндөө байна. Гадагшаа явах одоо эрүүл мэндээр дамжиж гарах мөнгө урсгалыг зогсоох их сайн хувь болсон. Одоо энийг бол дахиад нэгийг нэмээд аваад ирэх юм бол дараагийн PET-тэй болгож чадах юм бол Монгол бол дэлхийн түвшинд одоо оношлох өрн боломжтой үйл ажиллагаа. Энэ бол цөмийн технологи. Энэ бол цөмийн технологидод суурилаж энэ оношилгоог хийж байгаа юм аа тий. Эрүүл мэндийн салбараас гадна бас нэг сонирхолтой зүйл яригдсан хүнсний салбарт. Тий. Тэ. Цөмийн энэ бас технологиг ашигладаг юм байна шүү дээ. Тэгэл байх уу. Одоо бид бүхэн өдөр бүхэн уудаг ингээд савлгаатай ус байна шүү дээ, тий. Энэ усыг ингээд савлаад явж байгаа хооронд тэр чинь цаана мэдэхгүй ш автоматаар явж байгаа юм чинь яг дүүрлэг ингээд мэдэрдэг тэр тоног төхөөрөмж ч юм уу сав баглаа боодлоо үед цөмийн технологиг ашиглаж байгаа жишээтэй. За дээрэс нь хүнсний бүтээгдэхүүний хадгалах хугацаа уртасгах, тийм ээ. Аа хүнсний бүтээгдэхүүнүүдийг илүү их одоо юу гэдэг хоргуужуулах гэдэг их олон чиглэлээр хүнсний бүтээгдэхүүнийг хүнсний салбарт ашиглаж байгаа юм л. Эмэгтэйчүүдийн гоо сайхан гэснээс хүүхдийн живхийг бас ингээд шингээх тийм чадвар сайжруулахын тулд бас цөмийн технологиг ашигладаг гэж байна л даа. Ер нь одоо тэгээд маш хүүхдийн живхнээс гадна, тийм үү? Аливаа бидний нүдэнд үзэгдэж гарт баригдах жижиг хэсэг рүү очих тусам л цөмийн технологиг хэрэглэж байгаа юм л даа. Жишээлбэл гэмт хэрэг гарчихсан байдаг. Бид нар үнэрлээд нүдээр хараад илрүүлж чадахгүй. Тэр тохиолдолд яг вэхээр жишээлбэл нэг үс үлдсэн байхад тэр үсийг цөмийн технологиор томруулж спектр анализ гэж юм хийгээд за энэ ийм хүний үс байна гэж тогтоогоод дараа нөгөө хүнийг тэр хүн би биш ээ гэдэг тохиол нөгөө үсийг аваад харьцуулах арга нь цөмийн технологиос суурилж тэгээ одоо жишээл ул мөр илрүүлэх бидний харж чадахгүй байгаад ирэх хэсгэд. Ажиллаж чаддаг технологи өөрөө цөмийн технологи байна л. За, гэмт хэрэг илрүүлэхэд. Дээрээс нь бид бүхэн хил гайлаар ороод ирэхэд л нөгөө нэг хаягдал орж ирж гэнэ үгүй юу гэдэг тэр асуудал, хориотой бараа бүтээгдэхүүн оруулж ирж байгаа хэсгийг бид нар ороод ирэхэд нэг камераар дундуур цүнхээ хийдэг, засгийн ордонд орох цүнхээ хийгээд байгаа бол тэрнийг илрүүлж байгаа тэр тоног төхөөрөмж бас цөмийн технологид суурилаж хил гайлын бусад хэрэглэгдэж байна. А өөрөөр хэлбэл энэ цаагуураа бүр том агуулгаар бол дэлхийд дахиныг цөмийн терроризмээс сэргийлэх, зөвхөн цөмийн бол бусад одоо хориотой бараа бүтээгдэхүүнийг авч явахаас сэргийлэх. Хүний бараа бүтээгдэхүүнийг байнга ингээд ухаад суугаад байх нь тийм сайн харагдахгүй шүү дээ. Тэгэхээр цаад талд нь байгаа зүйлийг шууд ингээд гадна талаас нь харчихдаг тэр систем цөмийн технологиос суурилаж тэгээ альфа, бета, гамма гэж завсарлагууд байж ашиглаж ингэж явах жишээ нь. А тэгэхээр дараагийн нэг зүйл бол хил гайл дээр жишээлбэл томоо хэмжээний машин ороод ирдэг. Бүгдийн буулгаа хараад байх төвөгтэй. Тэгэхээр тэр нөгөө бараа бүтээгдэхүүн чинь яг нөгөө гайлын декларацанд бөглөсөн бараа мөн үү биш үү гэдгийг л цөмийн технологиор шууд оруулаад харчиж болж байгаа. Өнөөдөр 3 сарын 22-ны өдөр Монгол хүн сансарт ниссэн баярын өдөр л дөө. Энэ өдөр бас тохиож байна. Тэгэхээр би бас энэ сансрын технологи, харилцаа холбооны технологи бас энэ цөмийн эрчим хүчний салбарт суурилсан байдаг л гэж тэр танилцуулганаас бас харж илээ л да. Уул нь бол түүхэн өдөр шүү дээ бидний хувьд бол. Тэгтэл энэ нь бол бас технологи нь бас л бидний мэдэхгүй ойлгохгүй байгаа тэр зүйл дээр л суурилсан байна. Ер нь бол өнгөрсөн одоо ирээдүйн 3 цагийн хэлхээсэнд цөмийн технологиг хэрэглэж байна л гэж би хэлж байгаа. Бас газрын хүнээс сансар огтхон хүртэл хэрэглэж байна. Жишээлбэл бид бүхэн тэ сансарт хүнээ илгээсэн гайхамшигтай юм сайхан өдөр. Сансар огторгоо бид эзлэж тэ тэнд одоо хиймэл дагуул явуулснаар бид бүхэн телевизээр гараад хөдөө орон дэлхийд дахин телевиз гаргах мэдээлэл харилцаа холбооны салбар маш өндөр хувь нэмрийг цөмийн технологи бас одоо нэг салшгүй хэсгээр холбогдож байгаа. Тэрнээс гадна малчдын хувьд бол яадаг вэ гэхээр бид нар нэг цаг агаар яах нь мэдээгүйс чи гээд тавьдаг үстэй. Тэр одоо нөгөө нэг цаг уур судлалын салбарт одоо цөмийн технологиг өргөнөөр хэрэгжүүлж явах жишээтэй. Гэхдээ ялгаагүй нөгөө сэргийгдэх эрчим хүч тийм ээ. Энэ салбар хүртний цөмийн технологитой цалж нэг хэсэг шүү дээ. Ингээд ирэхэд зэргийн цөмийн технологи одоо та бүхэн мэднэ түүхчид бид одоо ингээд 150 жилийн настай динозавроо Монголд аваад ирлээ гээд бахархаж байна да. Сая жилийн настай. Сая жилийн настай тийм үү. Тэгэхээр тэр сая жилийн насыг чинь нөгөө түүхч хараад ч юм уу долоогоод ингээд иймрээ мэдэхгүй шүү дээ. Тэр хэн мэддэг гэхээр цөмийн физикчид спектр анализ хийж өгөөд за ийм настай тэр үе юм байна гэж тогтоосны дараа нөгөө хүмүүс нь бид ийм одоо олдвор оллоо. Энэ бол гайхамшигтай зүйл байна гэж ярьж байгаа бол цөмийн технологийн гайхамшиг энэ өөрөө одоо үйлчилж байгаа. Өөрөөр хэлбэл бид алхам тутамдаа бид нар ингээд эргэн тойрон тийм нарны туяа хүртэл энэ чинь цөмийн цацраг шүү дээ цаагуур. Тийм ээ. Тэгэхээр зэрэг яг энэ цацраг хүрээлэн байгаа орчин цацрагийн фон энэ тэр бол байх ёстой стандартаа байх тухай асуудал байгаас байхаас биш эндээс зугтаж холдож энэгүйгээр амьдрах амьсгалах ямар ч боломжгүй гэдгийг л ойлгох ёстой юм байна. Цөмийн энергийн тухай ярихад хамгийн чухал зүйл бол мэдээж уул уурхайн салбартай холбогдоно. За нөгөө талаас цөмийн эрчим хүч гэдэг зүйл бол яригдана. Сонин дээр тоймлсон байлээ. Тэр их тийм суурьтай хэлсэн шиг санагдсан. Дэлхийн ертөнц дээр өнөөдөр эрчим хүчний төлөөх дайн болж байна. Өрсөлдөөн болж байна. Хурц тэмцэл болж байна. А энд бол цөмийн энергийг ашигласан хамгийн найдвартай, хамгийн хямд, хамгийн зөв технологийн дагуу ингэж цөмийн энергийг ашиглаж эрчим хүчнийхээ хэрэглээг хангаж байгаа улс орнууд хамгийн хөгжингүү, хамгийн хүчирхэг байж чадж байна гэж тайлбарласан байна лээ. Ер нь бол энэ цөмийн энергийг ашиглан одоо юу гэдгийг тодорхой нөгөө реактор ажиллуулаад эрчим хүчнийхээ тодорхой хувийг хангана гэдэг бол тухайн улс орны хөгжил дэвшил суурь гэдэг утгаараа бусад орнууд нөгөө нэг дайтаж байгаа, тэмцэлж байгаа, өрсөлдөж байгаа гэдэг утгаараа за энэ Монголд чинь ер нь ийм юм оруулчихаж болохгүй шүү. Над Монгол чинь өндийгөөд ирнэ гэдэг ч юм уу тийм зүйл бас явдаг юм шиг санагдаад гүй энийг боль хорь гээд л нөгөө нөхдүүд нь хортой байртай энэ тэр гээд л жагсаал цуглаан хийгээд байдаг ч юм шиг санагдаад байгаа. Ер нь. Яагаад гэвэл нөгөө чи өрсөлдөөд биш хоорондоо. Монголын энэ цөмийн технологиг нэг олигтой явуулаад дэмий шүч гэдэг юм уу. Яг энэ ураны нөөцөөрөө бид дэлхийд их том нөөцтэй юм л. 1.4 сая тонны таамаг нөөцтэй 100 одоо 20-од мянга тий. Одоо яг ойрын үед нэмэгдэхээр 140 мянган тонны одоо батлагдсан геологийн нөөцтэй ийм газар л даа. Бид бол энэ салбартаа өрсөлдөх юм бол дэлхийд тийм үү нэг хоёрт л орохоор тийм нөөц боломж өөрөөр яг унтаж байгаа бар мэт тийм нөөц боломж байгаамаа. Харин биднийг ингэж эхлүүлэхгүй байх сонирхол хаана нэгэн газар байхыг үгүйсгэхгүй. Бусад орнуудын зарим нэгэн туршлагаас ингээ харахаар зэрэг энэ салбараа хөгжүүлж эхлэх гэхэд нь зориудаар одоо хүмүүсийг торхирч зогсоолохыг хүсэж байсан тийм жишээнүүд бол бий. Гэхдээ манай Монголын эх орончид бол ингэхгүй байх гэж би бүрэн итгэдэг. Зүгээр яг харин зүгээр энэ салбарыг ингээ хөгжүүлэх жишээлбэл сая одоо бид нар нөгөө дэлхий дахинд гээ яриа сууж байгаа тэнд огт ямар ч мал өхөөгүй байхад одоо 10% нь зулбасаг гарлаа гээд л энэ цөмийн технологитой холбоотойг ингэж зориудаар хүмүүст худлаа мэдээлэл өгдөгөө ер нь зогсоох ёстой. Энийг бол зөвхөн тэр төрийн бус байгууллагуудтай холбож хэлж байгаа биш. Хэвлэл мэдээллийн байгууллагуудад бид л адилхан Монгол улсууд Монголын ирээдүйн хөгжил дэвшлийн төлөө явж байгаа бол бид ийм худлаа сенсацлж тэр хүний толгойн эргүүлсэн мэдээллийг тавихад нь редакц нь уучлаарай гэж хэлдэг л болох ёстой байна л даа. Хоёр дахь нэг зүйл нь бол одоо цөмийн одоо атомын цахилгаан станц буруу муруу гээд ингэж байгаа бол маш олон орнууд шинээр атомын цахилгаан станц барьж байна. Яг үнэ. Жишээлбэл Арабын нэгдсэн Эмират, Турк гээд улсууд байна. Тэд бол өөрөө ариун нэх газар доороо нөөцтэй. Тэр нь юуны нөөц вэ гэхээр газрын тосны нөөцтэй. Санхүүгийн маш их чадвартай ийм орн яагаад цөмийн технологиг ашиглаж энерги гаргаж авах гээд байна гэдэг сонирхолтой байгаа биз? Тэгэхээр энэ цөмийн энерги бол ерөөсөө энергийн төлөх дээр үед бол яг тэ газар нутгийн төлөх дайн тэр болдог байсан. Одоо өөрөөр хэлбэл нэг боссон ч суусан ч утсаа цэнэглэсэн ч энергитэй холбоотой машины одоо цахилгаан дээр явдаг болж байна те. Бүх зүйл энергитэй холбогдож үйлдвэрлэл бол ерөөсөө тогтвортой эрчим хүчнээс хамааралтай урт хугацааны үйлдвэрлэл. Энэ тохиолдолд эрчим хүчний төлөх тэмцэл бол ерөөсөө тийм мөнхийн тэмцэл өнөөдөр хамгийн хурц тэмцэл байна. Энд харин зөв тогтвортой одоо өөрийн бодлоготой гарч ир өрсөлдөх нь хамгийн чухал. Тиймээс эрчим хүчээс хараат байна гэдэг бол манайх бол жишээлбэл эрчим хүчийг бүрэн шийдэж чадахгүй байгаа. Жишээлбэл яг нүүрсээр шийднэ гэж байгаа сайн зүйл. Гэхдээ нүүрсээр шийдэхэд одоо жишээлбэл нөөбөөс юу гэж байгаа вэ гэхээр та нарын утаагаа багасгах технологиг нэмж хий гэж. Утаагаа багасгах технологи нэмээд ирэхэд зэрэг өөрөө өрт өндөр болчиход байгаа юм л. Тэ? Тэгэхээр гэтэл одоо юу гэдгийг нэг хэдэн сая тонн нүүрсээр гаргах одоо нүүрсээр гаргах утаа энергийг бол 1 кг одоо 1 кг цэвэр одоо уранаас гаргаад байгаа боломжтой гээд ирэхээр зэрэг одоо өөрөө өөртөө бүтээмж өндөртэй энэ салбарт бол маш чухал тийм юм байгаа юм. Тэгээд хамгийн чухал нэг зүйл ойлгох ёстой тэгж харагдаад байгаа. Энэ ураны нөөц чинь газар дор байж л байгаа. Байж л байсан зүйл. <laughs> Аль нэг вагоноор авчирч авчираад газар доор булчаагүй. Энэ нөөцийг улс орнууд ашиглаад ийм нөөцтэй байгаа нь аз завшаантай хэрэг гээд Казахстан энэ тэр бол энэ ураны олборлолтын 15% энэ тэрийг хангаж бас яадаг юм билээ шүү дээ. Их том тоглогч, тэргүүлэгч шүү дээ. Олборлогч. Тэгэхэд нөөц энэ тэр нь бол бид нар бас тэг Казахстантай ойролцоо байхад бас энэ зүйлийг нэгэнт байгаа зүйлийг байгалийн баялагийг бол ашиглах хэрэгтэй юм шиг харагдаад л байгаа юм л даа. Яг хав Казахстаны энэ жишээ бол бас үнэхээр одоо гарын доор хажууд байгаа жишээг бол бид нар бас харах хэрэгтэй. А энэ нөөцийг бол бид нар ингээд өстө таны хэлдгээр энэ чинь хаа нэг газраас үүрч ирээд те болчихсон биш байж байгаа л тийм нөөц шүү дээ. А эсрэгээрээ юу гэж бид харах хэрэгтэй гэхээр одоо бид агуу их Чингис хаан гэж ярьдаг болвол Чингис хааны энэ их агуу их нөөцийг бид нар өгсөнд бид талархах ёстой. Үлдээсэнд өвөг дээдстэй. Энэ бол олон зуун жилийн өвөг дээдсүүдийн үлдээсэн. Энийг харин бид зөв стандартаар, зөв хяналтаар, зөв гурмаар ашиглах ёстой. Ингэхэд бол энийг ингээд ашиглахад бол зөвхөн манай цөмийн энергийн газрын цөмийн болон цацрагийн хяналтын газар ажиллахаас гадна олон улсын атомын энергийн агентлаг биднийг өдөр болгон хянаж байгаа. Ингээд дээрээс нь нэг юм хэлэхэд газрын доорх усыг энэ. Тэгшбаяр нөхөр газар дор уусан маж аргаар энийг олборлож одоо муухай болох гэж ингэж яриад байгаа юм л да, төрөмс байгуул зарим эсрүүцэж байгаа хүмүүс. Гэтэл агуулгаараа бол тэнд нүүрс ч бай, уран ч бай, зэс ч бай тэнд байгаад яг тэр нь хавьцаа ингээд тэр орчимд ингээд ус байгаа бол тэр бол үйлдвэрлэлийн зориултаар ус байгаа. А дэлхийд дээр нэг усны хоёр хэдхэн янз шүү дээ. Өнөөдөр усны өдөр сая боллоо. Чистнэ цэвэр ус. Тэгээд мал амьтан хэрэглэдэг тийм ахуй хэрэглээний ус. За, үйлдвэрлэлийн зориултын ус. Тэгэхээр тэнд уран байгаа бол тэнд газар дор устай газар л нүүрс байгаа бол тэнд бол тийм цэвэр ус байхгүй гэдгийг бас мэдэх хэрэгтэй. Тэгэхгүй огт цэвэр усыг аваачаад Тэгшбаяр ч юм уу энэ олборлож байгаа нөхдүүд хоёр дахиад нэг юм хэлэхэд энэ салбарт одоо юу гэдэг нэг хоёрхан компани байдаг юм шиг хүмүүс яриад байгаа. Чи одоо 10 хэдэн компани геологийн хайгуулаа хийж байна. Дэлхий дээр ч гэсэн маш олон компаниуд энэ чиглэлээр хайгуул хийж байна. Зүгээр зарчмын хувьд бол бид үндсэн аюулгүй байдлын үзэл баримтлалд нийцүүлж, хуульдаа нийцүүлж, засгийн газрын мөрийн хөтөлбөрт нийцүүлж ингээл энэ ажлыг явуулах л ёстой. Зөвхөн Монгол ганцаараа олборлох гээд бусд нь муухай гээд зогсоочихсон байгаа бол бид бас нэг юм бодох ёстой. Гэтэл бид нар хэлээд ирдэг хөгжилтэй дээр одоо орнууд чинь бүгд энийг олборлож байна. Дээрээс нь яг тэр Ирэний бассейн гэдэг юм л та, одоо тэр Дорноговд байгаа нөөц. Тэрний Ирэний бассейн яг замын хилийн цаад талд Эрэнд одоо газар дор уусган баяжуулах аргаар одоо Хятад улсад олборлож байна. Хилийн цоо талд одоо энэ байгаль нуур гэдэг дагуу их байгаль цэвэр дэлхийн цэвэр усын нөөцийн хажууд олборлож байна. Тэгэхээр энэ бол нөгөө стандарт дүрэм журам маш сайн барьж хийх ёстой. Ухаандаа дугуй уначихаад улаан гэрлээр ингээд зам хөндлөн гарвал машин дайруулна штэ. Ерөөсөө тэгэхээр дугуй унасан ч гэсэн аюултай. Яг гэвэл дүрмээ барихгүй бол. Тийм ээ. Тэгэхээр зэрэг аюулын хар хүн авдаг гээд хоол хийхээ больчихлоо гэдэг шиг юм. Харин нөгөө гал гар нөгөө юм шатаадаг гээд нөгөө шүлэн хэрэглэхгүй гэдэг шиг ийм их сонин юм л яриад байгаа юм л. За. За, баярлалаа. Тэгээд энэ салбарын талаар та бид хоёрт дахиж бас уулзаж ярилцах, олон нийтэд бас ойлголт тийм мэдээлэл, зөв мэдээллийг өгөх ч гэдэг юм уу. Бас хэвлэлийнхний үүрэг ч гэж ойлгож байна л да. Тийм цаг зав бас дахиж гарах байх гэж найдаж байна. За, их баярлалаа. Ингэж харж байгаад баярлалаа. Бас телевиз үзэгчдэд баярлалаа. Тэгээд цөмийн технологи бол одоо өглөө болгон бид босоод талх иддэг шиг тийм бидний амьдралд өдөр тутам хэрэглэж байгаа гэдгийг л анзаарч харахыг л хичээгээрэй л гэж хүсэхийг хүсэж байна. Баярлалаа. За, баярлалаа..